Бүгдээрээ сайн уу? За, өнөөдөр хайрцаг задлаа гэж бодлоо. Та нартай хамт дөнгөж сая захиалга ирээд хүргэлт ирлээ. За, юу юм бэ гэвэл Еврошигээс өнөөдөр 3 захиалга ирлээ. Энд та нарын захиалга байгаа. Тэгээ бас би өөртөө захиалж авсан юмнууд байгаа. Удахгүй төрсөн өдөр болно. Удахгүй ч яг 11 сар. Тэгээд Еврошигээс төрсөн өдрийн бэлэг явуулсан байх хэвээр. Тэрийг юу явуулсан байна? Хамт харъя. За. За, хайрцаг ингээд хамгаалангуут дотроо юм бичигтэй байгаа. Тэгээд ийм хамгаалтын цаастай ярьдаг байгаа. За. Рекламны хуудаснууд байна. Тэгээд шинэ каталог байна. За. Энд юу юу байна гэж байна? 200 мл угаагч байна. Ногоон эликсир. За, тэгээд ийм серум бас байх хэвээр. А, энэ болохоор цогтны тас, энэ хоёр ширхэг нь болохоор цогтны тас. Энэ нь болохоор серум байна. За, би аягүй захиалсан болохоор одоо <laughs> бас будлаад байх нь шүү. За, ингээд болоо юм байна даа. Таван бүтээгдэхүүн энэ хайрцагнаас гарч ирсэн. А, энэ бас нэг юм байна. Энэ юу лээ? А, бас нэг цэнхэр ийм серум. За, энэ болохоор чийгшүүлдэг. Энэ болохоор нөгөө нэг бас гадны нөлөөнөөс хамгаалдаг ийм double серум байгаа. Дараагийн хайрцагт маань юу байна вэ? За, энд болохоор бүр 9 ширхэг юм байгаа гэж. Аа, энэ аягүй хүнд юм байсан ийм шампунь энэ тэр байна. За, хамгийн дээд талаас нь харъя. Серум 2 ширхэг гэнэ. За, серум 2 ширхэг нь болоод. 1 2. За, дараа нь юу вэ? Шампунь 2 ширхэг гэнэ. За, ийм хүс үнэлтийн шампунь байна. Дараа нь дахиад хоёр ширхэг шампунь гэнэ. Би энийг болохоор гэртээ захиалж авсан. Хоёрыг. За, тэгээд үсээ гялалзуулдаг шампунь. За, дараа нь болохоор үнэртэй ус нэг гэнэ. Ийм үнэртэй ус. Хаашаа охидуудаа 100 мл-тэй. Аягүй гоё зөөл үнэртэй гоё ус байна гэсэн. За, тэгээд ийм шөнийн тос байна те. Шөнийн тос. За, энэ улаан комны шөнийн тос нь энэ. Тэгээд уруулын будаг гэнэ. Уруулын будаг бэлгэнд ирсэн гэнэ. Гоё ягаан ч юм шиг улаан ч юм шиг өнгөтэй юм байна. 102 Grand Rouge Satin гэсэн номертой ийм уруулын будаг байна. Хайрцаг онгойлгоё. За, энэ төстэй нөгөө төрсөн өдрийн бэлгэнд явуулсан юм байх хэвээр юм шиг байна. 11 сард болох төрсөн өдрийнхөө бэлгийг одоо авчлаа шүү. Би үсээ тайраад ийм богинохон болох. Тэгсэн чи ширэлдэж барихгүй амар байна. Гэтэл заримдаа бас хаяад урт үсээ санаад байна. За, яг миний ус гайгүй хурдан ургах юм уу? Ургачих байх. Ургачих байх гэж бодоод шүү дээ. За. Гурав дахь хайрцагт нь дахиад 9 ширхэг юм байгаа юм байна. За, энэ юу вэ? Оо, энэ онгорхон хайрцагтай юм уу? Аа, энэ миний төрсөн өдрийн бэлэг. За, энийг онгойлж үзье. За, байж энийг ерөөсөө хамгийн сүүлд онгойлъё. Байж байгаа. Тэгэхээр энэ юмнуудыг харагдах. Шөнийн тос дахиад нэг гэж байна. За. Сүүн шингэн гэж байна. Хоёр. Хоёр сүүн шингэн гэж байна. За, тэгээд өдрийн тос нэг ширхэг гэнэ.. Тэгээд дахиад нэг өдрийн тас. А энэ шөнийн хүн энэ өдрийнх байсан болов уу? Тийм ээ. 2 өдрийн тас, 2 шөнийн тас байх хэрэгтэй. За, тэгээд нэг тоник, тэгээд хоёр ширхэг бие угаагч байх хэрэгтэй. За, ингээд хэд болж байна? 1 2 8 9 ширхэг юм байсан уу яг? За, ингээд болоо юм. За, тэгэл дараа нь болохоор над төрсөн өдрийн мэдлэг би юм уусан. Энэ хөөрхөн жижиг юм. Энэ одоо юу юм бэ? Цүнхний зүглэлт гэнэ. Оо, яаж хөөрхөн юм бэ? За, энэ манай хоёр хүүхэд бол өстой нэг булаацалдах юм байна. Ийм хөөрхөн юм байна. Ямар хөөрхөн юм. Айгуу гоё зөөлхөн юм байна. Нохой юм шиг үү тийм. Цүнхнээсээ зөөнэ. Цүнхний зүлдэг нь яас хөөрхөн юм бэ. За, нөгөө одоо нөгөө манай нөгөө хоёр хүүхэд чи ирээд тийм. Нохой юм уу энэ одоо хонь юм уу? Нохой л юм шиг. Нөгөө хоёр чи ирээд тест булаацалдах юм байна. Энэ дуугарч муурдаггүй юм болов уу? Дуугарч муурахгүй юм байна. Айгуу гоё зөөлхөн юм байна. За, энийг ингээд тавьч. Та баруулаад тавьч. За, тэгээд иймд бас нэг бэлэг байгаа. Олж үзье. Айгуу л том хайрцаг байна. Surprise гэдэг байх хэрэгтэй. Оо. Ийм гоё аяга байна. Оо, ямар гоё өнгөтэй юм бэ? My tea and my coffee гэнэ. Өнгөн аймар гоё. Яг энэ камераар яг гоё харагдаж байна үгүй юу? Тийм цэнхэр ч юм шиг мөртлөө тийм ногоон зөө цэнхэр ч юм шиг. Айгуу гоё өнгөтэй. Тэгээд энэ доод талынх нь хэн ямар гоё юм бэ? Зөвстө гоё аягтай болчлоо. Би ч тэр гоё аяг таваг харахаар өстө авчмаар санагдаад идэх юм шүү дээ. Яа. Өстө гоё аяг байна. За, энийг угааж байгаад одоо шууд цай хийж уунаа. За, тэгээд ийм хоёр бэлэг явуулсан байна. Баярлалаа төрсөн өдрийн бэлгэнд. Тэгээд энд бас миний өөрийн сонгож авсан бэлэг байгаа. Уруулын будаг. Тэгээд нэг үнэртэй ус энэ тэр. За, баярлалаа. Еврешэдэ баярлалаа. Баяртай.